IT програм хангамж. Магадгүй таны хүүхэд ирээдүйд Артемис 2 хөтөлбөр шиг сансарт сарыг бүтэн тойрох аялал хийхийг үгүйсгэхгүй. Энэ бол шинжлэх ухаан, технологи юм. Өнөөдөр бид эрт босгоос эхэлдэг. Хүүхдээ цэцэрлэгт хүргэж өгнө, дараа нь сургуульд нь хүргэж өгнө. Тэгээд өөрөө ажил руугаа яарна. Өдөржин анхаарал сарнсан, ажлаа тухтай хийх боломжгүй. Оройн нь түгжрэл дунд цаг алдан байж хүүхдээ дахин авна. Энэ бүхэнд цаг хугацаа, мөнгө тасралтгүй урссаар байдаг. Гэхдээ хамгийн том асуудал нь хүүхдийн хичээлийн хоцрогдол. Тэгээ дахиад хоцрогдол арилгах гэж нэмэлт сургалт, илүү цаг, илүү зардал, эцэст нь хамгийн үнэтэй зүйл болох цаг алдагцаар байдаг. Тэгвэл энэ хэвээрээ явах уу? Цонжин урлаг спортын boarding сургууль таны өмнө шинээр шийдэл нээж байна. Суурь боловсрол, спортын цогц хөгжил, урлагийн авьяасны хөтөлбөр, спортын чиглэл, сагсан бөмбөг, хөл бөмбөг, волейбол, жудо, бокс, үндэсний бүх, таэквондо, усан бассейн. Хүүхэд эрүүл чирэг, сахилга баттай өснө. Урлагийн чиглэлд хөгжим, бүжиг, дуулах урлаг, жүжиглэх урлаг хүүхэд тань өөрийн авьяасаа нээн. Та манад хүүхдээ өгснөөр дотуур байр, эрүүл эко орчин, эрүүл хоол, бүрэн камержуулсан аюулгүй байдал, хүүхэд тань тайван аюулгүй орчинд амьдрна. Та цаг хугацаа алдахгүйгээр хүүхдийнхээ ирээдүйд зөв хөрөнгө оруулалт хийгээрэй. Цонжин урлаг спортын boarding сургууль.